Монгол улсын байгуулагдсны 813 жилийн ардын хувьсгалын 98 жилийн өрлжөөт 6 дугаар багийн баяр наадмын халуун мэндийг наадамчин олондоо өргөн дэвшүүлээ. Тулгандан асаасан галын дүлэн дөрлөсөн туурх дусаар Монгол төмний минь түүхийн содор өн мөнхөд сэлсэн тэнгэрлэг хэмэрлэг Монгол наадам өрлжөөтийн наадам ийхүү өргөн дэлгэр эхэллээ. За манай өрлжөөт 6 дугаар баг маань жил болгон уламжил болгон баяр наадам хийдэг байгаа. А нодлон бол одоо 7 сар 7 сарын ихэнд бас баяр наадмаа хийж мөн одоо суманда онцлох наадмаар шалгарч хүн олон цугулсан тийм сайхан баяр наадам болсон байгаа. Энэ жил ч гэсэн одоо бас газар сайхан гарч хүн малын зоо тэмээсэн ийм сайхан налгар өдөр бас баяр наадмаа зохион байгуулж байгаадаа хойлын их баяртай байна. Ингээд энд хүрэлцэн ирсэн үед ард иргэдтэй ирүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөч. Энэхүү баяр наадмын үйл ажиллагаа нээснийг мэдгдээ. Та бүхэн минь сайхан надаараа. Энэ сайхан дөрлжүүдийн дараа уулсан шуулганы дэнжтэй хоромж болж байгаа наадамч олон та бүхэнд маш их ярилж байна. Өдөрийн хөрөлцөөсөнд. Тэгээд ирүүлэн гооч уртнаас удаан жаргаж энэ сайхан наадам урт удаанаар хийхийн төлөө ерөөлөө дэвшүүлж байна. Долгор дөрвөн байгуулалтны 2228 жилийн ой. Их Монгол улс байгуулагдсны 813 жилийн ой, ардын хувьсгалын 98 жилийн ой, эрхлөө тусгаарлалтанд оролцсны 108 жилийн ой, ардчилсан хувьсгалын 30 жилийн ой халуун мөндийг өргөн дэвшүүлж байна. Манай 6 дугаар баг 2018-нд ажлынхаа нүгээр аймгийн дөрвөний баг бол шалгарсан. Энэ бүхэн маань та бүхэн нөрх хөдөлмөр хичээл зүтгэлээ өрдөн юм аа. Ингээд нар хурд ичсэн энэ сайхан өдөр баяр наадмаа хийж байгаа та бүхэндээ дэнжиг тоотлол сайхан наадах өлсийн дэмжлэгтэй хэрэглэг өргөн дэмжүүлье. Sen de sütürdün sanki.
Сүндүүд хэчнэн дүүрэн хатраан амгаашир гих чимнэгэр талайг сэрэгэж Абдулдаг сүнгэлгийг ном хуруулаад Асуун ирсэгж шагшуулж унах оо Эдний хамдыг омбол бэйранда Эрвивний тогтоолж явхаада сүргэн үсгэн өржүүлж 10 цагаан буйны ариучин дэлгэрүүлж байгааг тань өндрөр өнөлж өөрлжүүд 6 дугаар багийн үлгэр жишээч тогтчил сайтынхаа тайлаар шалгаруулан өргөмжлөл гард болваа гэсэн байна. Таны буйны сүргийн 10 цагаан буйны өнөм өхөд ариучин дэлгэр болтугай зохион байгуулагч өөрлжүүд 6 дугаар багийн бүгдийн нийтийн хурлын төрүүлэгч гэсэн байна. За энэ хүн бол эрхэм хүндэд цэвэл дөрж Сүйл дөрж таныг өрж байна. За, үлгэр жишээч малчнаар эрхэм хөндөд бэ баяр лавг. Баяр лавг таныг өрж байна. За, мөн үлгэр жишээч малчнаар бат бухтах. Сүмбэл болоод арчлын их өлгийн энэ сайхан одоо нутаг байгаа. Монгол орон арчлал шудраг хэсэг тогтоох ариун үйлсэд орсон таны хувь нэмэр хүчин цөтгэлийг тань өнөлж арчлын ахмад сэтгэлтэн одон гор шагнав. Дүгүр уухта долоор сөрөн. За нэрд болцсон хүмүүсудад гарч ихийг орж байгаа. Цэдэв уухта ортносон дүгүр уухта Мон
Монгол наадам минь үзээ. Амгалан төрийн ажнай хурдан янцах юм уу? Адиг төрүүгээ сарвчлах маань. Алтан тосоо дингэр дүрдэг эрмгийн хүдэг юм. Асар дээрэн саяха. Thank you.
ар дээр гэдэг итгэл сайжруулах талаас энэ үдрийг 3 жил дараалан зохион байгуулж байна. Ингээд энэ зогтны дотхи ард том багын ард том эсэх хоёр байр мэд хүргэе. Энэ атмиг ивент тгсэн хэрэг мэндээр та болон нийт соёлын тэргүүний ажилтан дуучдаа энэ өдөр мэндийг хүргэе. Тэгээд энэ атмиг ивент тгсэн та бүхэндээ баярлалаа гэж хэлье. Тэгээд ард түмэндээ сайн сайхан бүхнийг хүсээрэй.
баяртай байна үрээ төрөөсөндөө. Энэ үрээ маань Баатрийн шилдэлч төлөвтэй үрээ гоо маа. Харилцаг авах болох гэж байна. Хамт уяаны үйдээ. Битүүрээ. Одоо цомын ханаад манд уралдах гал. Харигийн тав хэлсэн дээ. Тэгээ 6 дугаар багийн хамт олон тэгээд бүгдэнд нь баярлалаа гэж хэлээ. Энэ багы наад мөр хурдан тохиол төрөлө баяртай байна уу. Тэгээ нэвэд тгсэн гах гис нартаа одоо баярлаа гэж хэлээд энэ бага ард иргэд ард түмэнд мөр яа 5 жил болж байна. Тэгээ унгаа дугуй төрүүлсэндээ баяртай байна. Одоо сумын наад бол энэ да. Оо үнэхээр сайхан байна уу. Сэтгэл өндөр байна.
хүндэд энэ тасар танаа уян гүсмийн бүрдчүүд 6 дугаар агийн өдөрлөг хүч төхөөр барилдаанд яр хүч урам мөхийг уралдуулсан наадамчин олноо байсан барилдаж төрүүлсэнд бол өргөмжлөл медаль мөнгөн шагналаар шагналаа. Монгол бүхэн бусаа цагаан хэмэр өн мөнхөд өгөх болтугай зохион байгуулагч бүрдчүүд 6 дугаар агийн иргэдийн нийтийн урлын тэргүүлэгч эвэн дэтгэгч Аамал компани ерөнхий менежер Батгар гэсэн энэ сайхан өгөгдлийг 150 сая төгрөгийн амт шагнаж байна. За утурсан. Тэ ман. Амун. 100 сая төгрөг өргөмжлөлийн амт мөнгө медальтаа бас гардуулж байгаа юм байна. Монголын удам нутгами тэгэж заяа нөө